Надаас бараг өндрөөр 3 дахин өндөр үү? Энэ шээсэнд хадгалдаг шүү дээ, мэдэх үү? Энэ хүнтэй би яаж насыг барна? Индижнүүдэд аймар дарамттай байдаг байхаа. Өнөөдөр тав дахь ээ гэсэн зураг байна. Тийм. Йоо, peace peace. Аа, юу гэдэг лээ. За. Энэ тийш хараа. Энэ аймар сонин газар ирсэн байна. Бид хоёр яах гэж байгаа вэ гэсэн чинь маргааш Валентин, Валентины өмнөх өдөр бид хоёр түүхийн музей юу те? Байгалийн түүхийн. Байгалийн түүхийн музей. Байгалийн түүхийн музейд диско отох гэж байна. Ямар диско вэ гэсэн чинь ингээд чихэвч зүүж байгаа төсөн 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 гэж бүжиглэнэ. Silent disco. Тий, төг чимээгүй. Тэгээ өөр өөрсдийнхөө дуртай хөгжмийг ингэж зүүж байгаа. Тэгээ ингээд аймар гоё юм дээр үеийн юм байгалийн нэг юм юмд одоо орж бүжиглэх гэж байгаа. Тийм нэг жоох эрт ирсэн. Яагаад эрт ирсэн бэ? Билет авсан байхгүй юу? Тэгэл confirmation ирээл тэгэнгүүт wallet руугаа нэмчих үү гэсэн чинь за тэгж байгаад нэмье гэж бодоод тэгэл ингээл энэнээс нөгөө юу тикет худалдаад авчиж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээл баян имэйл ирээл байхгүй. Тэгэнгүүт би сүүлийн ирсэн хоёр имэйлийг устгачихъя гэд ядаргаатай баян ирээд харна. Мессеж нь устгацсан. Нэг баркод устгах. Тэгээ азар нөгөө нэг бүртгүүлэхдээ нэрээ бичсэн байсан болохоор нөгөө нэг нэр маань хадгалагдсан байгаа. Тэгээ шууд оо ор ор гэл оруулчих чинь. Тэр чинь би уржиг дээр хямраа. Тэг хайр мөнгө гэд бас хөөрхөн мөнгөө энэ чинь. Нөгөө тикетээ алга болгочихж байгаа шүү дээ. Тийм. Тэгээ ямар сайн да. За юу ч гэсэн хоёлаа очив бүртгэлтэй имэйл нь байж л таараа гэсэн чинь угаасаа асуусан чгүй нэр асуугаал оруулчихсан. Энэ сэлэм загас гэдэг үлээ энийг. Аа. Тэр нэр том юм би. Энэ шээсэнд хадгалдаг шүү дээ мэдэх үү? Шээсэнд нь хадгалдаг. Шээсэнд нь хадгалдаг энийг. Итгэцэн чи. Тэгээ ингээ шар харагдаж байгаа байх та л гэж бодлоо. Йой. Ямар амар том юм те. Надаас том байна те нэрээ. Чи ингэдэй. Би зүгээр их биенд нь ч хүрэхгүй. Тийм ээ. Энэ гэхдээ ямар хүн амьтан багатай байсан ч ямар гоё юм бэ те. Тийм ээ. Тэр арслан зан мөн үү? Дандаа нөгөө нэг зан уу зүгээр зан уу? Арслан зааны яс юм шүү. Хоёлоо чи нөгөө нэг дандаа өдөр хүмүүстэй алалцаж ирж музей үзсээр байгаа. Аа. Шөнө хүн байхгүй. Одоо тэгэл Монголоос хүн ирэхээр тэгэл ийшээ л явдаг шүү дээ те. Blue whale гэнэ үү? Биш ээ, тэр чинь цаатлынхаа. Тэр чинь энэ Ice Elephant гэх нөгөө манай юу маань мөн байна. Арслан зан мөн байна. Ийм том байсан юм уу? Тийм байна. Юуг нь хараа. Зааны юунаас өөр биш 5 биш. 1 2 3 4 5. Оо тий. Нөгөө юу ярихаа байсан гэсэн чинь нөгөө нэг Их Британи чинь 108 улс колончилж байсан. Тэнгуутаа колончилж байгаа улсуудаасаа ингээ нөгөө нэг ямар сайндаа нөгөө пирамидыг яаж авчирч чадаагүй гэсэн чинь авчирхад хүнд байсан болохоор нь авчирч чадаагүй ингээд олдсон юмнуудаа ингээд бүгдийг нь аваад ирчихдэг. Аа, үнэтэй юмнууд аваад ирсэн нөө. Тий. А, Blue Whale гэдэг чинь энэ юм шүү. Аймар том. Энэ одоо юу хэд юу хэмжүүл юу гэж хэмжих вэ энийг? Тий, очиод уншиж. Саксын талбай шиг байна те. За. Ямар ч тийм size-ны юу бол алгаа. Тэгээ Google дээр оруулчих. Тий. Одоо ямар ч л хэлсэн аварга байна. Thank you. Тэр архи уудаггүй. Гэхдээ дарс уудаг. Yeah. За Happy Valentine. Will you be my Valentine? Дахиад асуучих. Yeah. За. Гэж асуудаг гэнэ. Жил болгон асуух хэрэгтэй мөн ч та. Тийм гоё юм бас зарчлаа. Чи энэчнээс юм зүрх мөрх авч чаддаггүй юм уу? За яах юм. Жил болгон асуух хэрэгтэй бол чи одоо надад хэдэн жил нөхөж асуух юм? 14 асуулт шүү дээ. Өдөрт 14 асуулт шүү дээ. Тэгэл сая хоёр асуусан. Одоо 13 асуух юм байна. Энэ матар уу гэхгүй аа худлаа ярьсан. Spinosaur гэнэ. Бас динозаврын Pliosaur гэнэ. Ялт мэлхий шиг хөл. Эрхэстэй аймар динозавр судалдаг байсан тий ёо. Мэддэг. Энэ гэхдээ өдөр бүр бужигнадаг тий. Тэр гоё миний вино уугаад байгалийн түүхийн музейн дундуур алхах чи. Тэгээ хүүхдүүд байхгүй. Энд чинь хүүхдүүд бужигнаж идэх та гээд орилдоол. Гэтэ гоё юм ингээ музейгээ оройн ингээд бас ашиглаж байгаа. Ашиглаад алкогол зарж мараад томчуудыг энэ ч бас хөөрхөн үнэтэйгээд яаж л аймар яадаг. Аймар busy. Энэ жилийнхэн ticket нь зарагдсан биш. Хоёулаа энэний ticket 3 сарын өмнө авсан шүү дээ. Тийм. Exhibition рүүгээ тийш орно гэж байна. Чи хажууд мэт зогс тоо. Пүүх надаас бараг өндрөөр 3 дахин өндөр үү? Энэ Энэ гэхдээ яг цагаан баавгай шиг харагдаж байна. Тийм ээ. Харагдах нь бол яг цагаан баавгай шиг харагдаж байна. Giant ground sloth гэнэ. Дээр үед ингээд дээр Юмнууд аймар том байсан юм тий. Аймар том байсан бай тий. Юу вэ? Аймар байсан байх уу? Юу. Тийм, бичлэгэн дээр яг үнэхээр аймар том нь харагдахгүй байна. Яг амьдаар харахаар үнэхээр аймар том байна. Цагаан баавгай нь хоёр дахин том уу? Цагаан баавгай чинь энэний тал нь үстэй. Бараг гурав дахин том биш үү? Одоо би одоо цагаан баавгай маш надаас гурав дахин том. Цагаан баавгай харж ирсэн юм уу чи? Харж ирсэн шүү дээ. Юу наар нөгөө музейд тэгээд Аа, амьтны хүрээлэнд харж ирсэн тий. Тийм зэвүүн тий. Охидуудыг үнэхдээ зүүрлээд идэг. Ер нь зөв л юмтай зүүрлэчихнэ гэж. Чи намайг амьтантай адилхан гэвэл ямар амьтантай адилхан гэх вэ? Морь. Чи сая илжиг гэж хэлэхгүй гэж бодож байгаад морь гэж хэлв. Тэгсэн. Би мэдчихлээ шүү дээ. Хөөхөд юу эврээ ах болчих. Оо. Тэр ямар муухай юм. Хойл. Цагаан үнэг юу үнэгийг цагаан үнэг Oh my god, тийм биш. Би энд ирэхдээ ерөөсөө оо яана. Яна би бичихүү дандаа чи бичээд байдаг. За яах вэ? Би ерөөсөө нөгөө нэг exhibition багтсан гэж ерөөсөө мэдээгүй ирээл диско гэдсэн чинь ийм уран зургийн exhibition-ыг юу гэх юм? Үзэсгэлэн. Уран зураг гэж солиорч юм. Юуны фото зургийн үзэсгэлэн. Йой. Байгалийн фото зургийн. Нөгөө могойн чуулган уу? Энийг очихоор яадгийн гинлээ штэ. Өвдгөө дэвсч нөгөө хормоогоо дэвсч суухаар эргэлдээ тэгээд баяждгийн гэсэн штэ. Могойнууд Могойн чуулганд. Ямар сонин юм бэ? Манайх ч нөгөө удахгүй могойны зураг шеэрлэх гэж шүү дээ. Бид нар зүгээр л загасчилж яваа могойнууд л гэж юм за. Яна чи өнгөрсөн юу руу ёс уламжлал руугаа юу цацаад болооч. Могойн чуулган гэж өөр юм байдаг юм билүү чи яаж мэдж байгаа юм усан Иймэрхүү юм байдаг хаа чуулган гэдэг наад шиг нэг улсын хурлын гишүүдийн чуулган шиг хуралдаж байгаа сте. Орой хоол болцсон, орой хоол идэх юм уу гэдгсэн чинь Хулан нэг идэнэ ч гэж хэлж чадахгүй, идэхгүй ч гэж хэлж чадахгүй нүдээ аньж байгаа юм шиг харагдаж байна. Ядаж байхад амттай хоол идэхийг хэлэх үү. Энэ хаа газрын ингээ нэг юм амьтад юу те нэг юм дураараа хүүхэд мүхд бага байхад ингээ нэг тийм хүссэн газраа зүгээр унтаад өгдөг те. Энэ зүгээр ээж аав аргалаад гэртээ аваач гээд тэг гэртээ оронгуут сэрчдэг аймар байдлаар. Энэ бас ингээл унтаал модон дээр очингуут сэрэх байх та. Нөгөө машинаас буухад тэврүүл унтаж жижигэлдэг гэдэг шиг. Өнөөдөр тав дахь ээ гэсэн зураг байна. Тэр усаа нөгөө чи тэгж тайлбарлаж байна. Би болохоор нэг тийм дүүшинд орсон чи гэнэт хүйтэн ус орж ирээд ойролж ийн гэж яаж төсөөлж. А тийм байх тий. Тийм болохоор нэг ирчээд эхнэрээсээ би яар найзуудтайгаа албага би уулаа гэсэн нөгөө нь хуцаад ээ гэж ойрлож байгаа юм шиг тий. Нэрийн хэсгийг яагаад нэг юм гээд байгаа юм шүү дээ. Тэрийг бид нар мэдэхгүй шүү. Зурагч ч мэдэхгүй. Харин тийм тий. Аа нөгөө show mating lions гэж шүү дээ. Найрж байгаа юм биш үү? Аа. Найрж байгаа их гэж Нөгөөдөх нь тэгсэн чинь холд холд гэж байгаа юм тий. Энэ харцыг болохоор тайлбарлахгүй орхичих. Энийг болохоор би арай өөр юмар ярих гэдэг юм тэгээ. Энэ болохоор би ингээ санагдаад байгаа. Би ингээ хоол аймар хурдан иддэг болчихсон. За. Яасан гэсэн чинь ингээ дундаа ингээ пицца мицца ч юм уу хувааж идэхэд ирэхэс та хоёр нэг аймар хурдан иддэг. Ирэхэс чинь гарандаа нэгийг барьчаангуутаа нөгөө гарандаа дахиад нэгийг барьдаг. Тэгээ би ингээд хоёртоо уралдаад ингээд нэг хоолгүй үлдчихгүй тул уралдаад идэж байгаа юм шиг. Би болохоор найзуудаараа хов базаж байгаа юм болов уу гэсэн чинь дунд нь хулган л байсан юм байна лээ л тий. Тэр инээж байгаа энэ миний энийг барьж та. Тэр миний царайг нь хачаач тий бүр үнэн сэтгэлээсээ инээцэн байгаа сте тэр. Инээгээд байгаа юм уу? Одоо хазах гал амаа ангасан чинь нүд нь анигдсан л байгаа юм л та. Тий. Би нөгөө нэг Attenborough бид нар юу яаж байгаа? Аа 7 хоногт нэг удаа заавал Our Planet гээд Netflix дээр байгаа Attenborough-гийн юуг үзээд байгаа. Эрхэсийн юун дээр гээд энэ нөгөө нэг юугаа найрдаг үсттэй. Шувуу чинь аймар гүнзгий эмэгтэйгээ найрдаг юм билээ шүү дээ. Нэг ч хог байхгүй гээд. Энэ Валентин л юм байна да. Тэгээд нөгөө шувуу эмэгтэй нь ингээд зөвшөөрч байгаа юм шиг байна тий. Тийм шиг. Will you be my Valentine гэсэн чинь Гэл тий. Okay гэж л байгаа юм шиг. За энэ яасан харц гэнэ? Hey girl гэсэн харц. Эсвэл орой яах юм гэж. Хэддгийн орой юм? Тав дахь орой. Тав дахь орой яадаг юм? Гардгийн. Хаашаа? Гэтэ нэг аймар сонин бүр үнэхээр яг naughty харцсан байх юм. Сахилгагүй гараа. Аха. Энэ бол нэг дэхийн өглөө. Баахан имэйл нь зөвлөрсөн. Энэ болохоор гурав дахь орой. Дахиад 2 хоног энэ тэр. Энэ болохоор юм манаал гэдэг байгаа лээ. Энэ Мандуул нь аль нь лээ? Мандуула. Тий. Энэ мануул биш хаа мануул чинь жижигхэн мэт дээ. Энэ би энийг мануул гэж бодсон. Үл мэдэх цэцэггүй хотхон шиг хоёулаа юу ч мэдэхгүй юм дөө. Би мануулыг жижигхэн амьтан байдаг юм болов уу гэж бодсон. Энэ жижигхэн байгаа юм шүү. Энэ жижигхэн шүү дээ. За, энэ яасан гэнэ? Нөгөө хальт харагддаг дүүшний цаана усанд орж байгаа. Аа, армаачиг. Би бол хүн цочоож кайф авдаг байсан. Тэгээд тэгсэн чинь хулан жирэмсэн болоод цочоохоо больчихсон. Энэ хэдэн оны шилдэг зурагч гэнэ. Цочин цацсан сарвга цочсон сарвга зураг. Аймар viral болсон зураг штэ тэгсэн чинь тодгүй мэдэхгүй байх юм өөр гайхах юм. Би энэ зургийг анх харчаад бүр үхтлээ инээжсэн байхгүй юу? Ямар аймар funny юм бэ. Угсаа аймар инээдтэй байгаа тэгээд ингээ viral болоод шилдэг зураг гэсэн чинь тодгүй би хараагүй гэх юм би. Хэвээ гоё гоё зурагнууд байна оо. Өө тийм, тэгээ би ингээд юм ярьж байгаад мартчихад байгаа байхгүй юу? За, sorry. Чи ингээд дундуур нь тасалж намайг мартуулаад байгаа юм шүү. Намайг уучлаарай. Тэгээ би хүн цочоодог хоббитэйс байхгүй юу? Хүн цочоож кайф авдаг байсан юм. Тэгээд тэгсэн чинь хулан жирэмсэн болоод тэгээд тэгсэн жирэмсэн хүнийг цочоож болохгүй гээд. Тэгээд ингээд хулан цочоож болохгүй гээд би ингээд гэл тэгэл төрөөл төрсөн хүнийг цочоож болохгүй гээд тэгж байгаа би ингээд хүн цочоодог юу habit-аа мартцсан. Одоо тэгээ би хүн цочоож чадахаа больчихсон шүү дээ. Би бол ингээд хуучин ингээд хаалганы араас аа гэж гарч ирж мэрлээ ингээд гоё хүн цочингуут аймар гоё баярлал кайф авдаг байсан. Аймар сонин болоо. Тэр бол надад аймар хүндрэлтэй байсан. Би өөрөө аймар амархан цочдог. Тэгээ тодгүй байнга цочингуутаа энийгээ дангууд миний ингээ уур хүрээд тэгээ гэнэт ингээл байж байгаа л хаанаас ч хамаагүй ингээл гарч ирээд хаалга малны гарч ирэл цочоол би бүр ямар хэцүү юм бэ гэж бодож байсан чинь энэ хүнтэй чи яаж суунаа. Тэгээ энэ хүнтэй би яаж нас их барнаа гэж бодсон чинь ашгүй тэгээд тэрийг больчихсон шүү дээ. Чи зөрөөлөөд өшөг авах гэсэн нөгөөх нь яаж л аймар соргог мэдчихээд байдаг. Чи ер нь намайг цочоож чадаагүй шүү дээ. Чадахгүй биш удаан. Цочонгуут нь чамайг цочингуут нь өөрөө зөрүүлээ цочоо. Ядарсан өдөр унтаагүй ажиллаж байгаад шууд гэртээ харьж усанд орчоод нисээ цуглуулж ярьцаа. Тэгээ жоохон битэр ажил аймар эртчээ. Тэгээ эрт ирсэн л дээ. Тэгээд чинь нөгөө нэг оройтож ирж байгаа хүмүүсээ хүлээж байгаа. Одоо чи ингээ бүтэн энэ тойруулаад таарууллаа. Битээс ганцаахан суугаагүй сууж байгаа хүмүүс зөндөө байгаа. За суусны эцэст бид нар бүжиглэх гээд орж ирж байна. Эндээс энэ дундуур явж явах юм байна. Ямар сонин. Ямар ч байсан ийшээ нэг яваарай. Кармандаа сайн авсан юм тавиач. Мөнгөний төлөв гэж. Аа. Яа. Буцаагаа тавь, буцаагаа тавь. Энийг буцаагаа тавь. Энийг хараа. Сайн энийг авчих юм. Энэ биш үү? Энэ дөрөм л. Боль боль буцаагаа тавь. Наа гушуугаа харуулчих. Унжуулаач сая унжуулаа эцээ. Очрлээ да одоо. Энэ хооронд гоё сонирхолтой юм ярьж өгдөг үл. Чи аймар дарамт юм. Би яар юу ярих юм? Чи яд чи юм юмны талаар яар гэвэл би бас ярина штэ. Юу гэсэн үг юм? За бодъё за. Би бичлэгээ хийнэ. За. Би тэгээд edit лэн, пост лно. За. Бүх юм би хийх юм уу? Чи ядаж ярих сэдвээ олголоо. За юу энэ нөгөө юу яаж чинь дандаа ихэвчлэн маргааш Валентин тэгээ ихэвчлэн хосоор явж байна. Тэгээ хос биш бол хоёр охин явж байна. Хоёр банд ерөөсөө. Тэ. Ямар ч хамаагүй юм ярьж тэ. Тэгээд ямар ч хамаагүй юм ярьж тэ. Энэ улаан болохоор DJ аймар цоглог. Тэгээд ингээд бүх хүмүүс нь бараг улаан болцоо. Тэгээд энэ юугаа энэгээрээ сувгаа ингээд сольчихдог. Style аа ингээд сольчихдог. Тэгээ ингээд the club дотор ингээд би ингээд бичлэг хийгээд яриад ингээд хүмүүсийн юм аймар гоё юм байна. Тийш харуултаар. Бүх хүмүүс нь бараг улаан болсон байгаа. Сонирхолтой юм байна. За бүжиглэх үү? Одоо намайг сонсохгүй юм. Энд ямар аяа оруулах юм бол? Одоо цэнхэр болчлаа. Тэр гурван DJ нь. Манай хүний зураг дарж өгөө л. Улаан нь их ихэвчлэн залуучууд улааныг сонсоод байна. Цэнхэр нь болохоор жоохон ахмадууд үгүй юу? Ингээд бичлэг клуб дотор ингээд бичлэг хийсэн бол ёстой юу ч үлдэхгүй дээ гэсэн ёстой гоё юм уу? Энэ DJ-нүүдэд аймар дарамттай байдаг байхаа. Одоо ингээд энэ зааланд байгаа хүмүүсийн ингээд өнгөө солиод алинх нь дуу нь таалагдж байгаагаас явж байгаа шүү. Сая түрүү нэг хэсэг ихийг нь улаан болсон байсан. Тэнгуут ингээд цэнхэр ногоон хоёр дээр нь ингээд нэг энэ тийм хэцүү мэдрэмж төрнө шүү дээ. Ингээд яг тэнцүү байж байвал болно. Нэг тийм сэтгэлийн дарамт ирдэг байх те. Тэгээ ингээд бүжиг хийхэд заяо. Би одоо ингээд ногоон байгаа штэ. Ногоонтой ингээд бүжиглээд байхад өөр ногоонтой ингээд зөрөөд ивэл бас хэцүү заяо. Адилхан дуун дээр. Ингээ хойроороо дуулж байгаа болохоор бараг бас яг silent гэхээр яг silent юм л та. Тийм, энэ нөгөө юу тэгээ нэг юм гоё дуулаад байгаа хүмүүс ингээд гоё vibe-лаад enjoy-даад байгаа байхгүй юу? Тэгээ ийм ингээд нэг тийм жижиг юм ингээд гоё ингээ хөөрөөд баясаад л яж байгаа хүмүүс гоё те. За хоёлаа enjoy дээ. Time off to each other. Одоо улаан багийн аймар тоглогдуу тавьсан. Бүгд нь алж байна. Одоо ногоон цэнхэр хоёрт аймар pressure очиж байгаа. Ихэнх нь улаан болсон. Энэ нийгмийн юунд таалагддаг вэ гэхээр ингээд ийм хөгжлийн бэрхшээлтэй хөдөлгөөний боломж багатай хүмүүс ч гэсэн ингээд бид нартай адилхан ингээд ийм диско мисконд ороод явж явах бүрэн боломжтой байдагт аймар баярладаг та. Монголд байдаг хүмүүс ингээд гоё ингээд зүгээр хүмүүстэй адилхан ийшээ тийшээ ингээд явж идэг болоосой л гэж бодож байна. Булан сая нэг юм олж мэдсэн. Энэ DJ-нууд дууныхаа өнгийг сольж нөгөө DJ-нийхаа дуу мэдээд байна. Ямар дуу тавьж гин гэдгийг солиод байна. Түрүү энэ ногоон улаан хоёр өнгөө солиод би биенийхээ аяыг сонсоодсон. Улаан алж байна. Make you take your clothes. Take away your pain. So that you your brain. Come on! Там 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 тарарарам, там. Йой, дард тэгсчлээ гэж. Нүд харах болчихлоо. Ядарсан. Би юу Майкл Джексоны дуунд дуртай байна. Ямар дуу явж байгаа? Beat it. Beat it. Сонсогдож байгаа болов уу? Аа. Клубуудын цэвэрлэгч нар ингэж чихний бөглөө зүчээл явж идэв. Энэ болохоор тэгээд чихний бөглөө мөглөө авах гэж чимээгүй. Амар ч юм дөө. Нилээн чимээгүй. Өө солгоо хүмүүс. Бид нар өөрсдийнхөө дуулж байгааг сонсохгүй л байгаа. За бид хоёрыг харъя да. Дуулмаар та нүгийг мэдэхгүй. You wanna be my lover? Dan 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 dan. Тэгч үгүй да. Thank you. Thank you. За сайхан гоё юм байна уу? Юу болоод байна? За энэ нөгөө нэг саяны бүжиглэдэг газар чинь гаднаасаа юм байна. Жоохон холоос Барилга барилга нь айгүй тансаг аа. Жоохон холоос бичээ те. Юу саяны бүжгийн талаар сэтгэгдэл ямар байна? Чихэвч нь гоё юм байна. Ингээд нэг тийм хүссэн үедээ ингээд дуугаа солиод солиод байдаг болохоор айгүй гоё юм байна. Тэ? Ийшээ зураг гоё гарч байгаа юм уу? Мэдэхгүй. Жишээ нь зураг дараалах гэдэг. Тийм гурван янзын дуу яваа тэгээд хүссэн үедээ холбоод нэг нь ядуу явуулангуут нөгөөх рүү нь ингэж мингээд бүр ядрах юм бол чихэвчээ аваа жоохон чимээгүй сууж мууч амар юм бэ. Ёстой амар юм байна те. Энэ гоё л experience нь гоё найзууд майзуудаараа бөөнөрөө ирээд явбал бүжиглж мүжиглж явбал сонирхолтой л юм байна. За. Өөр энэ юуны талаар ярих юм байна уу? Энд нэг зураг дараад өгчиж. За. Бичлэгээ тэгвэл боллоо ш. Зураглаач хүмүүс их явъя юм аа. За, юу ч бичиж ямар ч байсан энэ динозаврыг бол бичлээ.